I tell you a story about Buddha. Би танд Буддагийн түүхийг Buddha яриа. used to hold satsangs Будда ингээд сатсан every хийдэг evening, байсан. like Орой what we are болгон doing. яг бидний хийдэг шиг сатсаныг орой болгон хийдэг байсан. And many people used to come, youngsters used to come and Залуучууд sit in их the ирдэг satsang. сатсанд нь. There was one businessman, Тэгээ тэр газар нэг бизнесмен байсан. very well-to-do and respectable businessman in Маш их олонний хүндлэл хүлээсэн амжилттай яваа бизнесмен байдаг байсан тэр хотод. all his children kept coming. Тэгээ тэр бизнесменийн Very хүүхдүүд нь seeking, which is сатсанд natural ирдэг in байсан. youngsters. For elders, you Тэр have to залуу хүмүүс дотнороосоо тэр ирж хайх гэдэг тийм мөн чанартай байдаг. Ахмад хүмүүсийг болохоор convince them to do ямар something нэг good. сайн зүйлийг хийхийн тулд ахмад хүмүүсийг бид ятгах хэрэгтэй байдаг бол залуу хүмүүс дотроосоо цаанаасаа ирж хайж өөрсдөө олж ирдэг. The youngsters, they want to go in for something new. Залуу хүмүүс тэр шин зүйлийг өөрсдөө ирж хайж идэг. So the Шинийг youngest son илэрхийлж came явж to the идэг. satsang. He felt so Тэгээ wonderful. хамгийн бага хүн сатсангд суусан. He went and told his brother. Тэгээд буцаад нөгөө One by ахтаа one, ах all the нартаа four ингээ нэг brothers нэгээр нь хэлээд дөрөв ахтаа Slowly, дөрүүлэнд slowly нь хэлээд started coming. Everybody sat in тэгээд the аажим satsang. аажимдаа нөгөө бүх хүүхдүүд нь сатсанд ирдэг All болсон. enjoyed so much. Тэгээ бүгдээрээ маш их баяр хөөртэй The таашаалтай father was a байсан. miser. За аав нь маш харамч хүн байсан. But when he saw his children are going and sitting in the satsang every evening, Тэгэд орой болгон хүүхдүүдээ нөгөө сатсанд явсан байхаар нөгөө аав нь wasting their time instead of thinking about making more money. тэгэд нөгөө илүү их мөнгө олон нөгөө ажил бизнесээ хэрхэн өргөжүүлэх вэ гэж бодохын оронд ингээд цаг үрээд сатсанд сууж ийн гэж аав нь ойлгодог байсан. You know, for him, time is money. Яг гэвэл аавынхын хувьд цаг хугацаа Morning, of мөнгө course, they are байсан. all in business. Мэдээж өглөөдөө хүүхдүүд нь ажил хөдөлмөрөөр эрхэрлэн Evening also they expect орой ч гэсэндээ хүүхдүүдээ ингээд нөгөө ажил дээрээ юм уу эсвэл тэр бизнесээ өргөжүүлэх тал дээр анхаарал хандуулаасай гэж аав нь хүсдэг байсан. Тэгсэн чинь хүүхдүүд нь аз жаргалтайгаар нөгөө сатсан руу л яваад идэг. His daughter-in-laws are also Тэгээд бүр тэгээд зогсоог нөгөө бэрүүд нь явж эхэлсэн. coming. Сатсан руу. So when this started happening, he became almost all alone at home. Тэгэд нөгөө гэрийнх нь бүх хүмүүс сатсанд яваад ирэхээр нөгөө хүн чинь оройд ингээ гэртээ ганцаараа үлддэг болсон. Nobody to complain at, Хин нөгөө гомдлоод ах хүн ч байхгүй бүгд яваад nobody өгсөн. to gossip. Хов ярих ч Those days хүнгүй. there was no television. Тэр үед мэдээж телевиз Others гэж would have been a байгаагүй. couch potato Тэгээгүй sitting нөө in the телевиз couch, байсан бол мэдээж тэр аав нь нөгөө буудан дээрээ суугаад шарсан төмс идээл turning on the TV. сайхан сувг spend his солиол time. цагаа өрөхгүй юу. No, he saw 10,000 people go and sit there in the satsang. Everybody listened to Buddha. Тэгээд тэр үед болохоор ингээл нөгөө орой болгон 10,000 хүн яваал сатсангд очиод Буддагийн ярихыг сонсоол They sing, they meditate. дуулаад бясалгаад He got so angry. тэгэд аав нь маш их Next day he came to ууралсан. Buddha. Тэгээд нэг өдөр Будда дээр очисон аав нь So angry. Маш Said, you их have ууртай spoiled my байсан. family. You Чи миний гэр бүлийг сүрүүлж байна. took away all our togetherness in my family. Манай гэр бүлийн ингээ хамтдаа байдаг тэр байдлыг чи бүр ингээ үгүй хийж байна He just shouted, yelled, гэж Буддаараа бүр орилж хашгирч and then he spat on тэгээд Buddha's Буддаг face. алгадаад авсан. Хацранд нь. You know, there were all other people, devotees who were sitting. Тэгээд энэ нөгөө сууж исэн нөгөө сүсгтнүүд They got upset, you know. бүр бүгд ингээ гайхаад This уурлаад man do such thing to Buddha. яаж энэ хүн Буддаг ингэж алгадаж чадчихна гэд. And it didn't гайхсан. matter to Buddha at all. Тэгсэн чинь тэр нь болвол тэр Буддад юу ч биш байсан. Buddha had the same smile, Будда яг л өмнөгшөөл инээмсэглээ сууж исэн. wiped his face, Нүрээ арчаад smiling. инээсэн хэвээрээ л байсан. Because he did not react, Будда ингэж хариу үйлдэл хийгээгүй учраас this man got even more upset. He was нөгөө бизнесмен бүр улам уурандаа shaking, шатаад shaking. He ran орилж away. хашгичаа чичрээд бүр He went back. тэг буцаад He явсан. couldn't sleep that whole night. Тэг шүнжэнгөө унтаж That чадаагүй. was the first time he came to Buddha. Тэр анх удаа Будда дээр ирсэн. And his very first interaction, Тэгэд something was happening inside. Тэгэд анх удаа Будда дээр ирээд тийм зүйл болсон. Тэгээд тэр бизнесмений дотор нь ямар нэг зүйл болсон. Which he couldn't understand. Тэг юу болоод байгааг тэр хүн ойлгоогүй. He went back. Тэг тэр гэртээ хараад
He couldn't sleep the whole night. Бүхэл шөнжин унтаж чадаагүй. Next day, Тэгээ маргааш нь some shift happened to him. тэр өөрчлөгдсөн байсан. He said, I had to go and apologize. Би Будда дээр очиж уучлалт гуйх ёстой гэж тэр хүн хэлсэн. I behaved bad. Би маш муухан ааш So he гаргасан. came next day. Тэгээд тэр маргааш нь Будда дээр очсон. Please forgive me. Намайг уучлаач гэж Буддад May хэлсэн. not be the very next day. Maybe Яг маргааш нь биш ахалта хэд хоногийн дараа ч юм. then Buddha Тэгээд Будда told him, no, I can't forgive you. би таныг уучлж чадахгүй нэ гэж хэлсэн. The whole assembly was shocked. Тэгээд тэнд цугласан бүх хүмүүс бүр гайхширсан. Buddha usually forgives everybody. Будда үргэлжил бүхнийг уучлдаг штэ. And to this gentleman, Buddha is saying, Тэгсэн чинь энэ No, I хүнд can't би forgive таныг you. уучлж чадахгүй нэ гэж Будда хэлхий. for a moment everybody was stunned. Тэгэд яг тэр ингээ мөчүүдэд тэр цугласан байсан шавнаар тэр хүмүүс бүр маш их гайхсан. If Buddha can't forgive, who else Будда will forgive? уучлж чадахгүй бол өөр хэн энэ хүнийг уучлж чадна гэж. First thing Buddha tells everyone to Будда forgive хамгийн everybody, нэн тэргуунд forgive хүмүүст all, юу гэж let go the хэлдэг вэ past. гэхээр бүхнийг уучил өнгөрснөө орхи гэж хэлдэг. Here he is saying, Тэгсэн no, чинь I can't одоо forgive you. Будда өөрөө үгүй би таныг уучлж чадахгүй нэ гэж хэлж байна. Then Buddha smiled a while Тэгээ Будда later and said, инээмсэглээд you know, the person whom you spat on is no more here. If таны алгацсан хүн энд алгаа. I happen to meet him, I will tell him to forgive. Хэрвээ би энэ хүрэнтэй таарлах юм бол таныг уучлаад өгөөрэй гэж би тэр хүнд хэлье гэсэн. The one whom you are seeing now is different. Таны He's no- одоо уулзаж байгаа энэ Будда болвол өөр хүн. Because life is like a flow of river. Яагаад гэвэл амьдрал яг голын урсгал мэт. It's not the same every moment. It's not the same Хорон мөч бүрд амьдрал яг нэг ижил байдаггүй. water in the river. Хорон мөч бүр тэр голын ус нэг хിവэрэ байдаггүй шиг. Every moment it is new. Хорон мөч бүр So he just цоошин байдаг. embraced him, saying, I can't forgive you. Тэгээд Будда тэр бизнесмэнд хэлсэн би таныг уучлж чадахгүй. Because the one who did mistake and the one who is asking forgiveness are Ягд гэвэл тэр алдаа гаргасан хүн, тэр алгацсан хүн, одоо уучлалт гуйж байгаа хүн, different. энэ хоёр хүн өөр гэсэн. And the one whom you spat on and the one whom you are asking forgiveness Мөн таны алгацсан хүн болон одоо уучлалт гуйж байгаа энэ хоёр хүнч is also different. мөн өөрчлөгдсөн өөр хүмүүс гэж хэлсэн. Celebrate this moment. Тийм болохоор яг л энэ хорон мөчтөл баярлая, тэмдэглэе гэж хэлсэн. This is the knowledge. Энэ чинь л мэдлэг. When I had just finished the college, Би дөнгөж коллежид төгсөөд байж at байхдаа the time, яг тэр similar үед thing happened. надад бас яг A энэтэй gentleman ойролцоо came зүйл and he was болсон. so angry at me Нэг эрхэм над дээр маш ууртай ирсэн. for something because he was also a Ягаад meditation. гэвэл тэр хүн бас тэр хотын бясалгалын багш байсан. Everybody want to come and learn meditation. Тэгсэн with чинь бүх хүн над дээр ирж надаас бясалгал сурах хүсэлтэй байсан. Бүх хүмүүс над дээр л He ирээд thought I байсан. am plotting Тэгээд something. тэр нөгөө бясалгалын багш эрхэм болохоор намайг ямар нэг зүйл төлөвлөөд People go to тэгээ him to хүмүүсийг learn тэр хүн рүү meditation. явуулахгүй байна гэж So he бодоод came one байсан. day so Тэгээд тэр angry. хүн надтай маш He said, "How you are ууртай in this ирээд town? I am a meditation ууртай ирээд би энэ хотын бясалгалын багш байна. teacher. Everyone should come to me. Бүх хүн надад ирэх ёстой, You are над дээр doing ирэх this. ёстой. I don't know whatever гэж he was хэлсэн. saying. He was Би shouting. тэгээ санахгүй байна, мэдгүй. Тэр хүн ямар ч байсан л ингээл орилол маш их зүйл яриад байсан. I looked at his face. All his nerves are getting. Тэгээд би тэр хүний нүүр рүү харсан чинь тэр хүн бүр үнэхэрийн бүр бачуураад бүр үзтээ. I felt such compassion. I just went and brought a glass of water. Тэгээд би тэр хүний нүүр рүү харчаад тэр хүнийг үнэхэрийн өрөвдсөн. Тэгээ яваад аяг ус авчирч өгсөн. I just put it there. Тэгээд жоох ингээ холхон аваачаад нэг усаа тавьчихсан. Because I felt, he was choking and shouting and yelling at me. I Ягаад never гэвэл тэр хүн бүр ингээд хоолоо ингээд бүр давхцаа
давхцаа амьсгаан давхцаад хоолоо нь гарахгүй ингээд бүр орилоод Experience someone shout like that, and би ерөөсөө хүн тэгж яг орилж хашгирж байгааг ерөөсөө хараагүй. we thought, oh, he needs some help. Тэгээ яг тэр байдлыг хараад энэ хүнд тусламж хэрэгтэй юм байна л гэж би I бодсон. stayed a few steps back. Тэгэд би ингээд Watch хідэн someone алхам get so mad and ингээд нөө хоошоо ухраа зогссон. feel such compassion for them. What is Тэр бүр ингээд уурандаа тэгж дүрлзэж шатж байгаа хүмүүсийг бид өрөвдөх хэрэгтэй, инрэх хэрэгтэй. happened with this person? Энэ хүнд юу тохиогоо вэ гэж. Yelling and shouting. And over what? Over some small thing. Тэр хүмүүс маань гол нь маш өчүүхэн зүйлд л ууралж байгаа штэ. And then he just grabbed a glass of water. Тэр хүн Then he could not even speak. нөгөө усыг ингээд уучаад тэгээд ерөөсөө ярьж чадахгүйсэн. All that shouting, the moment he took the glass in his hand to drink the water, Тэр хүн нөгөө ингэж маш их уурандаа орилж ингэж хашгирч жагаад тэгээд нөгөө ус хашгирч байгаа тэгээд дараа нь тэр усыг аваад I don't know what уусан. happened. Perhaps he got even more angry. Тэгээд тэр усыг ууж дуусаад магадгүй бүр их уурн хүрсэн байх. Even more angry. That even words would not come Бүр out. үг нь гарч ирэхгүй You байсан. know, Бүр when you are улам in the уурн peak of байд. anger, you can't even say anything. Ягд гэвэл ингээд бүр уур ингээд бүр хязгаартай хүрэхэд ингээд хүмүүс юу ч ярьж чаддаггүй шүү дээ. It's interesting to watch all the emotions that come up in the people, and Тэр хүмүүст илэрж байгаа тэр сэтгэлийн хөдөлгөөнүүдийг харахад маш сонирхолтой байдаг. you know, you don't need any television. Танд ер нь телевиз ч хэрэггүй. Every human mind is a 100-channel television box. Хүний сэтгэл гэдэг чинь ерөөсөө бараг 100 гаруй сувагтай телевиз л гэсэн үг. You suddenly find there is horror channel, there is Та ингээд аимшигын сувагч үзчихэн, хайрын суваг үзчихэн, comedy channel and хошин discovery шогийн channel. тэр нөгөө эрэл хайгуулын сувагч үзчихэн, аяллаа. You know, you can see people come and look at you as though what this person is up to, what this lady. Тэгэд хүмүүс ингээд тан дээр ирээд ингээд яаж харж байгааг та мэддэг штэ. Энэ хүн ер нь юуны төлөө юм бол гэж тань руу. Is up to. Тэр эмэгтэй юуны төлөө юм бол гээл. Is she good or not? You Тэр know, all эмэгтэй that сайн хүн judging юу, муу happening in юу? somebody mind. They're looking at you with a judging eyes. Тэгэл ингээд нэг хүмүүсийг шүүгээл дүгнээл таныг ч гэсэн ингээд нэг шүүсэн харцаар тань руу хараад You know, all these different emotions. энэ бүх өөр сэтгэлийн хөдөлгөөнүүд. Mind is the most amazing thing. Сэтгэл хамгийн ийм гайхалтай зүйл байдаг. Бүр гайхмаар зүйл байдаг. Observe and watch the mind. Сэтгэлийг ажигл, хар. It's the greatest entertainment. Энэ сэтгэл бол хамгийн агуу үзүүлэн тоглогч шүү. Хамгийн их үзүүлбэр үзүүлдэг. You are a lovely person. Have you ever been taken advantage of? Та маш их хайр татам хүн. Таныг хизээ нэгэн цагт ингээ ашиглаж ирсэн үү? I like to be useful. Би хүмүүст хэрэгтэй байх дуртай гинэ. You know, there can be people who can take advantage of you unnecessarily. Тийм чухал биш зүйлд ч юм уу хүмүүс таныг ингээд ашигладаг. You should wake up and Та зүгээр л be сэр. aware of it. Тэгээд тэрийн зүгээр л анзаарч мэд. But this caution is a problem. Харин тэр сэрэмж гэдэг байгаа чинь өөрөө асуудал болоод байдаг. We have caution everywhere all the time. Бид ингээ юм болгонд ингээ цаг үргэлж нэг юмнаас ингээд нэг хамгаалсан, сэрэмжилсэн байдалтай байдаг. Caution, you know, Анхаар гэл юм болгон дээр анхаар сэрэмжил гэл. consciousness. Isn't it fear psychosis? Энэ яг нөгөө нэг айдсыг үүсгээд байгаа байхгүй тэр нэг айдсын сэтгэл зүг үүсгээд байгаа. In a toy there is caution. Нэг тоглоом байсан ч гэл дээр нь анхаар ингэж болохгүй өнтер гэл. In the car there is caution. За нэг машин байлаа гэхэд бас дээр нь анхаар гэл нэг санамж бичиг байж идэг. Kill you. As soon as you get into the Та car, машин руу what the slip is say, оронгуут л ингээл таныг алж болцсохгүй шүү. dangerous, it may kill you. Эсвэл ингээд нөгөө шалан дээр халтарваа анхаар ингээд шалан дээр та хальтраад ингээд үхэж болцсохгүй гэх мэтчлээ. Whatever that is. Car,
everything. Машин ч ингээд юм болгон дээр л нэг анхаар So сэрэмжил nervous all гээл the ингээд time in life. нэг амьдралд ингээд цаг үргэлжил нэг айсан, адгсан ингээд нэг сэрэмжилсэн л байх гэдэг. Why we create so much paranoia? Бид яагаад нэг ийм сэтгэлийн ийм зовиртой байдлыг ингэж үүсгээд идэг юм бэ? Caution is necessary. Мэдээж тэр анхаарал сэрэмж гэдэг чухал. But sometimes you feel you don't know how to read and write better because it's Тэгэхдээ заримдаа бүр ингээ яаж уншиж, яаж бичгээ мэдхээ болтол тийм everywhere in every. хаа сайгүй л юм нэг анхаар сэрэмжил гээл. Should we tell the person we love about our feelings Бид нар хүмүүст өөрийнхөө хайрыг тэр мэдрэмжээ бүрэн дүүрэн илэрхийлэх ёстой юу? even when we think they don't feel the same? Тэдгээр хүмүүс яг надтай адил зүйлийг мэдрэхгүй байсан ч гэсэн би өөрийнхөө хайрыг илэрхийлэх үү? Whomsoever you want to love or want to be in love with, you should assume they love you. Та хинт ч хайртай байсан, та хинтэй ч хайрын харилцаанд байсан, тэр хүмүүс танд хайртай гэдгийг та өөртөө хэлэх хэрэгтэй. Тэр төсөөлөх Even if хэрэгтэй. they're not, Тэр хүмүүс танд хайргүй байсан ч тэр хүмүүс надад хайртай л гэж та төсөөлөх хэрэгтэй. you keep telling, oh, how much you love. Чи надад ямар их хайртай юм бэ гэж та хэлж болно. You love me so much. Чи яагаад намайг ингэтлээ хайрладаг юм бэ гэл. That is the way to kindle love in them. Тэр ингэж хэлэх нь тэдгээр хүмүүсийн дотор байгаа тэр хайрыг асаах тийм зам болж өгдөг, арга болж өгдөг. If you tell someone, though they love you, you don't love me, you don't love me. Тэгээд тэдгээр хүмүүс та ингээл өө чи надад хайргүй байхаа чи намайг хайрладаггүй гэдэл хэлээд байх юм бол You know, it becomes such a big burden on their head to prove that they love you. та тэгж хэлээд байх юм бол тэр хүмүүс танд хайртайгаа үргэлжид батлах маш их дарамтны дунд амьдрах болно шүү дээ. You can't express your feelings. Та тэр өөрт мэдрэгж байгаа мэдрэмжүүдэд 100% илэрхийлээд байх хэрэггүй. 100%. You can express only that much. Та яг тодорхой хэмжээнд зохистой хэмжээнд л илэрхийлэхэд болно. The iceberg. Яг тэр мөсөн уулын орой шиг яг зөв хэмжээгээр л илэрхийлэх хэрэгтэй. The rest gets expressed all by itself. Үйлдэсэн нь аяндаа өөрийгөө илэрхийлцдэг. By your gestures, Таны үйл хөдлөлөөр by your very presence. зүгээр л таны байгаа байдлаар чинь аяндаа илэрхийлэгдэнэ. Anyway, when you are in love with somebody, you don't make much sense whatever you talk. Та хин нэгэнд ингэ хайртай байх үедээ таны яриа тэгтлээ их утга илэрхийлээд байдаггүй. You go on blabbering, and that is okay. So when you feel that compulsion to tell them, but till then, Та яг ингэж бүр илэрхийлэх бүр тийм үнэхээр зайлшгүй шаардлага гарсан үедээ л илэрхийл. Тэр болтол hold on. зүгээр л дотроо байлгажээ. See how long you hold back. Та хэр удаан Much more beautiful it becomes. дотроо байлгаж чадна төдий хэмжээгээр тэр зүйл чинь маш сайхан болж ирдэг. The more you verbalize it, Та харин үгээр ингэж илэрхийлээд л байх тусмаа the less intense it will be. тэр хайрын чинь хүч нь буурч идэг. Less you say it, Та харин үгээр ингэж баг илэрхийлэх тусмаа more it gets expressed in other ways тэр хайрт нь өөр арга замаар илэрхийлэгдэж идэг. in your life. Таны амьдралд та хайраа ингэж өөр арга замаар улам илүүхээр илэрхийлж чаддаг болдог. So never demand someone's love for you. Тэгэхээр хэн нэгнийг таныг хайрлаа гэж та хэн нэгнээс хайрыг шаардаж хизээж болохгүй. Never demand a proof for their love. Тэдний хайртай гэсэн тэр баталгааг хизээж шаардаж болохгүй. Надад хайртайгаа батал гэж хизээж шаардаж болохгүй. See, love is our very nature. Ягд гэвэл хайр гэдэг чинь бидний төрлөх мөн чанар. Whether you want it or not, it remains, it will be there. Та хүссэн ч хүсээгүй ч тэр мөн чанар чинь байх л болно. All that you are demanding is their expression. Та юу шаарддаг вэ гэхээр тэдний хайраа илэрхийлээч гэж тэр илэрхийллийг нь шаардаад байдаг. You expect them to tell you some nice words, Ингээ сайхан үг хэлээсэ гэж say хүлээгээл, this and say that, ингэж ч хэлээсэ, тэгж хэлээсэ гээл, behave in certain way, or ийм let зан you do гаргаасай.
The Гэл. more you demand, Та ингэж farther нэхэж away they go. шаардах тусмаа тэд нар харин холдож идэг. See, whom do you invite for a party to your home? Not Жишээ нь та ингээд гэртээ үдэшлэг зохиоё гэж бодъё. Та хэнийг урдیں۔ those homeless people or not those who are hungry. Та өлсгөлэн юм уу, орон гэргүй хүмүүсийг гэртээ урд юм уу? Whom do you invite for dinner? Та оройн хоолнд хэнийг урдیں۔ Someone who already had enough food. Хин нэгэн аль хэдийнэ хоолтой хүнстэй тэр хүмүүсийг л та урддаг үсттэй. Only they get invited to the parties. Зөвхөн өөртөө идэх хоолтой тэр хүмүүс л үдэшлэгт урагддаг шүү дээ. Isn't it? Тийм биш үү? Who are invited to the parties, who have enough to eat. Хангалттай идэх хоол хүнстэй амьдрал нь боломжийн тэр хүмүүсийг л үдэшлэгт урддаг үсттэй. Demanding love is not a wise thing to do. Тэгэхээр хайрыг шаардна гэдэг нь тийм ухаалаг зүйл биш. So you should assume. Тэгэхээр та зүгээр төсөөлөх When хэрэгтэй. someone assumes you really love them and don't demand a proof Хин тэдгээр хүмүүс танд үнэхэрийн хайртай гэж та төсөөлж байгаа үед from you, эсвэл ингээд таныг тэдгээр хүмүүст өөрт нь хайртай гэж үнэхэрийн итгээд танаас баталгаа шаардахгүй байх үед comfortable you feel in their company. та өөртөө болон тэр хүндээ ямар их тав тухыг мэдрүүлнэ гэж You can be yourself. та ч өөрийнхөөрөө They байна. won't get hurt, they won't feel uncomfortable. They take you, they accept you as you are. Then you feel such freedom to be yourself. Тэгээд та ингэж яг өөрөө тийм байснараа тэр хүмүүс таныг яг байгаагаар чинь хүлээж авна. Та өөрөө өөртөөгөө байх тэр эрх чөлөөтэйгөө байна. Isn't it? Each one of you should create such an atmosphere for people around. Тэгэхээр та бүхэн өөрийнхөө эргэн тойронд яг л тийм уур амьсгалыг бүрдүүлэх хэрэгтэй. Тийм орчныг үүсгэх хэрэгтэй. Everyone who comes to you should feel they are accepted. Танд ирж байгаа хүн болгон тэдгээр хүмүүсийг ямар ч байсан та тэднийг хүлээн зөвшөөрнө гэдгийг тэд нар мэдрэх хэрэгтэй. And you don't demand any proof. Тэгээд та тэднээс ямар ч баталгаа шаардахгүй гэдгийг тэдгээр хүмүүс мэдрэх хэрэгтэй. They love her. Тэр таныг хайрлахын төлөө тэр хайраа тэдгээр хүмүүс батлах хэрэггүй юм байна гэж тэр хүмүүс мэдрэх хэрэгтэй. Even if they're not expressing, you take it for granted that they love you. Тэр хүмүүс танд хайраа илэрхийлэхгүй байсан ч тэр хүн надад хайртай гэдгээл та өөртөө хэлэх, итгүүлэх хэрэгтэй. And move from there. You will see life is all celebration. There is more joy. Та ингэж байх юм бол амьдрал илүү баяр хөөртэй, илүү Instead of all the time pointing finger at her, look what you did, what you did. таашаалтай байх болно. Тэгэхгүйгээр та ингээл хүн болгон руу чичлэл чи юу гэсэн, чи ингэсэн үү, тэгсэн You үү can гээл. point others' mistakes so that they can change. But Та бусдын алдааг бусдад сануулж болно. Тэгжиж тэр хүмүүс тэр алдаанаасаа суралцна. it is not with a feeling of demand. Гэхдээ та тэдгээр хүмүүст алдааг нь хэлэхдээ шаардсан, нэгсэн аястай байх хэрэггүй. Тийм хандлагаар хэлэхгүй. And there is a way to say to them. Тэрийг хэлэх, илэрхийлэх өөр арга байх хэрэгтэй. Educate people. Хүмүүс зааж сурга. Are you with me? What I'm saying? Багшилж яг ойлгож байна уу? Each one of you be like shining star. Энд байгаа хүн болгон яг гэрэлт од мэт байх хэрэгтэй. You should be lighthouse. Та яг гэрэлт цамхаг шиг People all байх around хэрэгтэй. you. Та эргэн тойрныхоо хүмүүст гэрэлт цамхаг нь болох ёстой. Don't think you are just, oh, Guruji, you can do it. I cannot. Та харин зүгээр сугал, өө гүрүүжи та энийг хийж чадна уу? I'm just an Би ordinary зүгээр л нэг human. энгийн хүн штэ. Миний ч хийж чадах юм гэж юу байх вэ гээл тэгэх That will хэрэггүй. not be acceptable here. За наад ийм байдлыг чинь бол хүлээж авахгүй шүү. So I'm just an ordinary human being. Би зүгээр л ингээл жирийн хүн штэ. My weaknesses. I Би ийм do the way I want. Би ингээл байгаагаараа л бай. Би ингээл ингэж л илэрхийлдэг. Би ингэж л амьдардаг гэх. I only demand like this. Би зүгээр ингээл нэхэл шаардаад байж идгийн. No, Үгүй дээ. you have to stand up. Та босох ёстой. Feel you are the lighthouse. Та гэрэлт цамхаг Spread the joy болох ёстой. Та баяр хөөргийг түгээх хэрэгтэй. and comfort. Тэр all тав around you wherever тухыг you are. та хаанч байсан эргэн тойрондоо тэр таатай тавлаг байдлыг түгээх хэрэгтэй.
Don't forget. Бити мартаарай. It's not in what great thing you do in life. How much comfort you bring to people around you. Та энэ амьдралдаа тийм хийсэн тийм агуу сайхан зүйл чинь биш ээ. Харин эргэн тойрныхоо хүмүүсийг яаж тавлаг тухтай байлгасан бэ гэдэг чинь л чухал. Yeah. And suppose someone is not comfortable and you don't lose your comfort, that matters also. Тэгээ хин нэхэн таны эргэн тойронд таагүй тухгүй байлаа гэд та өөрийнхөө бас тэр тавлаг тухтай байдлыг алдчих хэрэггүй. Because you do all your best to make others comfortable. Яагад гэвэл та тэдгээр бусад хүмүүсийг тавлаг тухлаг байлгахын тулд чадах бүхнээ хийсэн. Sometimes people don't get it. Тэгээд мэдээж тэрийг чинь хүн болгон ойлгож чадахгүй, зарим хүмүүс ойлгож хүлээж авахгүй. At least you don't lose it. Тэглээгээд ядаж та өөрөө л тэрийг битгий алдаарай. That's the second thing. Энэ хоёр дахь зүйл шүү. Dear Guruji, I need Хүндэт гүрүүдэв. help in resolving a conflict within me. Би ингээд өөрийнхөө дотор байгаа энэ их зөрчилдөөнийг шийдвэрлэхийн тулд надад тусламж хэрэгтэй байна. Until now, I have prayed to my favorite deity. Өнөө хүртэл би өөрийнхөө дуртай хүндэлж явдаг тэр шүтэн сахиусанд залбирч ирсэн. Now I am learning to realize God is in my heart. Харин одоо Бурхан миний зүрх сэтгэлд байгаа гэдгийг би мэдсэн. I am the God. Би бол This is Бурхан. a scary thought. Тэг энэ талаар бодоход маш амар байдаг. How do I resolve this? Би энийг хэрхэн шийдвэрлэх вэ? Do I continue to pray to the deity? Би нөгөө шүтдэг сахиусандаа түүнийг үргэлжлүүлж шүтэх үү? Шүтэх хэрэгтэй юу? You know, in the very prayer procedure, the ancient people said, Яг тэр залбирлын үйл явцад эртний хүмүүс the deity is placed in your heart, is always there in your юу heart. гэдэг байсан бэ гэхээр Бурхан үргэлж таны зүрхэнд байгаа. Үргэлж таны зүрхэнд байдаг гэж Says, хэлдэг. they tell God, you are always in my heart. Тэгээ тэдгэр хүмүүс залбирахдаа Бурханд юу гэдэг вэ гэхээр Бурхан минь та миний зүрхэнд үргэлж байгаа. For a while, you please come and be in this object in front of me. Тэгээд хэсэг хугацаанд та энэ миний урд байгаа энэ объектэд энэ шүтээнд орооч. Statue or a pot of water, Тэр энэ савтай усанд юм уу тэр шүтэн тэр fire, хөшөөд I want юунд to ч play юм with you. ингээд тэр та Бурхан минь тэвнд орооч би тантай тогломоор байна. Let's play. Тоглолцгоё гэж хэлдэг. That is what is called puja. Үүний чинь л пужа гэдэг. Puja means that comes out of fullness. Пужа гэдэг нь тэр бүрэн дүүрэн байдлаас I want to ирдэг. express myself. Би өөрийгөө танд илэрхийлмээр байна гэж тэр хүн хэлж байгаа юм. And after the puja, you say, okay, after puja, now you come back to my heart. Тэгээ пужаны дараа юу гэдэг вэ гэхээр за пужа дуслаа та буцаад миний зүрхэнд ирээрээ гэдэг. I'll take you back there. Би таныг And буцаад then you зүрхэндээ go and оруулъя. dissolve that object deity in the water or something. Тэгээд нөгөө нэг тэр пужа хийсэн тэр шүтэн юм уу тэнд хэрэгэлсэн зүйлсээ ингээд усанд өргөх гэх мэт хийх ёстой зүйлсээ хийдэг. Be natural, be spontaneous. If you feel like praying, just pray. Та зүгээр залбирмаар байгаа бол зүгээр залбир. Энгийн өөрийнхөө л бай. Prayer happens automatically. Тэр залбирал өөрөө аяндаа л төрдөг, бий болдог. Don't say, oh, I am God, I am God, I am God. Түүнээс би бурхан, миний дотор бурхан байгаа, би бурхан гэл Yes. ингээд All хэлээд this is God байхгүй. indeed. This is knowledge. But when the devotion comes, yes, we want to pray. Yes, pray. Тэгэд энэ бүхэн чинь мэдлэг байхгүй. Хэрвээ танд зүгээр залбирмаар санагдвал зүгээр л залбир. Be with it. That is also true. This is also true. Энэ нь ч үнэн, тэр нь ч үнэн. Guruji, help. Гүрүүжи I have the ego туслаарай. of a man and the emotions of a woman. Би ингээд эр хүний эготой хэрнээ эмэгтэй хүний сэтгэл хөдлөлтөй байдаг. To succeed in business, I have
found it best to turn off both. Тэгэхээр бизнесдээ ажилдаа би амжилтанд хүрэхийн тулд энэ тэр эр хүний эго, эмэгтэй хүний сэтгэл хөдлөлөө үгүй бол унтраах нь хамгийн сайн байна гэдгийг би олж мэдсэн. But one cannot keep them off forever. Гэхдээ мэдээж үрд тэр хоёрыг унтрааж чадахгүй. P.S. I am Жич. Catholic Би- and Republican. Би католик шашинтай тэгээд бүгд найрамдах намыг дэмждэг гинэ. Any suggestions? Намар нэг зөвлөгөө өгөөч гинэ. You have taken a very wise decision. Та маш ухаалаг шийдвэр гаргасан Turn байна. off both in business. Яг нөгөө бизнестэй ажлынхаа талбарт тэр эго, сэтгэл хөдлөл хоёроо унтраана гэдэг чинь маш сайн байна. Сайн шийдвэр гаргасан байна. A businessman Бизнес cannot эрхлэгч survive with an ego эго and cannot afford to be emotional. мөн тэр сэтгэл хөдлөлтөөр амжилтанд хүрдэггүй. And it is even better that they come off now and then. Тэг мэдээж тэр эго сэтгэл хөдлөл нь хаана ихтэй гарах нь зүгээр. Only outside the business. Гэхдээ тэр нөгөө бизнест биш, бизнесээс өөр амьдралын талбарт гарах нь зүгээр. That's good. Тэр чинь сайн байна. Тэгж You гаргаж cannot байгаа be чинь сайн businessman байна. all the time Та мэдээж цаг үргэлж бизнесмен байдаггүй шүү дээ. with your kids, with Та your spouse, хүүхдүүдтэйгээ гэр бүлийнх everyone around бүлтэй, you, your friends. You найзуудтай, cannot do business. эргэн тойрныхондоо та үргэлж бизнесмен байгаад байдаггүй. At that time, you should let your emotions and ego play their role. Тэгэхээр яг тэдгээр үеүүдтэй тэр бусад цаг үедээ та эго болон сэтгэл хөдлөлөөхөн ажлыг хийлгэх хэрэгтэй. Huh? You are seeing yourself as Catholic and Republican. Та өөрийгөө нөгөө католик бас нөгөө бүгд найрамдах намыг дэмждэг гэж хэлсэн байна. That's okay. Тэр чинь зүгээрээ. I see you as human. I see you as divine. Харин би таныг хүн гэж харж байна. Би таныг тэнгэрлэг гэж харж байна. Keep that identity. Don't let it somewhere disappear. Энэ тодорхойлолтыг хаа нэгэн газар битгий орхиорой, битгий алга болгоорой. In your being a Catholic or a Republican, then that will be a problem. Та харин бүр дотоод мөн чанартай, дотоод оршуудаа бүгд найрамдах нам юм уу? Тэр католик гэж байгаа бол харин наа чи асуудал болно шүү. You have to search and keep that your identity, you are divine. Та тэр өөрийнхөө тэнгэрлэг гэдэг тэр тодорхойлолтыг та Human. You are өөрийгөө beautiful. хүн гэдгийг, та өөрийнхөө үзэсгэлэнтэй сайхан гэдэг тэр тодорхойлолтоо та олох хэрэгтэй. You are a wonderful person. Та үнэхээр гайхалтай That хүн. should stand in the forefront. Энэ тодорхойлолт нь нэн тэргуунд байх And хэрэгтэй. as time changes, you never know. Today you Тэгээд are мэдээж цаг хугацаа өөрчлөгддөг штэ. Republican, tomorrow Та you may өнөөдөр become бүгд Democrat. найрамдах намынх л гэж энэ маргааштай ардчлалынх ч болчих юм билүү? Хэн мэдлээ? It's very good. Маш сайн байна. But you have a big job. You have to wake up many into this understanding. Танд маш чухал том үүрэг ажил байгаа шүү. Та олон хүнийг энэ ойлголтод авчрах хэрэгтэй. Энэ ойлголтод сэрэх ёстой. You know, it's always easy for a person of the same family to wake them up. Яг нэг гэр бүлийн хүмүүс тэр гэр бүлийнхэн гишүүдийг сэрэхэд илүү амар байдаг. Or the same identity to wake them up. Эсвэл яг тийм нэг тодорхойлолттой нэг салбарын хүмүүсийг ч юм уу сэрэхэд илүү амар байдаг. That one consciousness, that one underlying force behind all our identities. Тэр бүх тодорхойлолтын цаана үндэс суурь нь болсон тэр нэг ухамсар. I'm an American, I'm a Би Chinese, Америк, би I'm an Хятад, Indian or a би German or a Нэтгэг, French. Герман. Whatever these different roles and identities we take on, Бидний ингэж өөртөө хүлээдэг тэр өөр үүрэг, хариуцлага, тэр тодорхойлолтууд but underneath that there is that one single identity.
тэр булганы чинь доод суурьнд нэг л тодорхойлолт байгаа. That need to be looked into, plugged onto. Түүндээ л We need to нэвтрэх log on to хэрэгтэй. that. Та түүндээ орох хэрэгтэй. Түүндээ нэвтэрч орох хэрэгтэй. And that you can do. Тэгээд та үүнийг хийж чадна. Та нэвтэрч чадна. I have made certain mistakes in the past Би өнгөрсөнд хідэн алдаа гаргасан. that I have affected someone I really care about. Тэгэд би маш их анхаарал халамж тавьдаг нэг хүндээ ингээд нөлөөлчихсөн. I feel guilty. Би үүндээ маш гэмшдэг. I can think of ways to correct that. Би энэ болгоныг засч залруулах арга зам байдаг болоосой гэж боддог. And that person will feel better. Тэгвэл тэр хүн илүү одоо арай нөхцөл байдлын дээр нь илүү сайныг мэдэрнэ. This might spoil my future. Гэвч энэ нь тэр алдааг залруулах нь миний ирээдүг сөөрүүлнэ. What should I do? Би юу хийх хэрэгтэй вэ? You know, this is an indirect question. Энэ маш тойруу асуулт байна. You wanted an indirect answer. Та тэгээд маш тойруу хариулт And хүссэн in that байна. indirect answer, you want to infer a direct solution. Тэгээд та тэр тойруу хариултанд яг онсон тодорхой шийдлийг хүссэн байна. It'll all get so confusing. I would Тэгэхээр say би энэ болгонд ч бүр дөөрөлдчихлөө. choice is yours. Би юу гэх вэ гэхээр сонголт нь таних, Blessing is mine. өршөөл ивэл нь л минийх гэе да.